Ороод ирж байна уу? Хүн биш үү? Хүн байх. Ороод ирсэн байж штэ. Аа? Оо, битгий таа. Тогсоол чи сая онгойлгоод өгчлөө, ороод ирлээ. Өө, өвөө гаргаад өгөөч. Байж гээ, энд сууж иг. Хоёр юм уу? Нээрээ. Үгүй ээ. Сая хаалга тогшсон юм шиг байсан дээ. Тогшсоо. Чөтгөр үргэлж хаалга тогшдог шүү дээ. Юу Оруулах хэсэг нь хэний дор вэ? Яа. Энэ гэхдээ аймар хамгаалагдсан газар юм гэж орж ирэхгүй байх тийм үү? Яагаад Чи сая оруулаад ирэв. би хүн байна гэж бодсон. Хүн төрхтэй л юм байна. Ямар нэг чөтгөр юм элбэн байвал гараарай. Тийм байхгүй шүү дээ. За, тэгээд танилц. Үгүй ээ. Нэр юм уу хүн? Өвөө нэрийг нас үгүй ээ. Энд сууж байна. Яа. Юу ч байхгүй. Яа. За, нэг хар даа. Та нараас бараг тэднээс ч аймар царайтай байгаа даа. Яа, яана. Өвөө хөөрхөн байна уу? Царай муутай байж ич. Юу ч харагдахгүй наа. Ёстой аймар балиар царайтай юм байна. Хэн гэхгүй. Энэ хорвоод та нар нэг зүйл ойлгох хэрэгтэй. Хүн төрөлхтнөөс ч илүү олон хий дүртнүүд амьдардаг. Та нар хажууд иргэд нь байгааг харж чаддаггүй ч мэдэрдэг байж болно шүү дээ. Өвөө орой болохоор аймар мэдрэгдээд байт юм шиг байна. Шөнө оройдоо чухал биш ээ. Би орой л. Аа. Өдөр шөнийн аль цагаар тэд хөдөлдөг. Оо. Та нарт мэдрэгдэхгүй байна гэж үү? Мэдрэгдэхгүй байна уу? Та хэлээгүй бол мэдрэхгүй байсан байх аа. Мэдэрч байна уу? Наад гар хороо нээч шар босч байна. Аа, гар хороон дээр тавьсан гэж бодлоо. Йоо. Надаа битгий хүрээрэй. За за. Болсон мэн үү хараатай. Өөрийгөө нэг танилцуулах үү? Яа, боссон л байна. Хүн байсан юм уу? Яг ямар хар? Чи өөрөө асуу. За, Би чадахгүй шүү дээ. What's your name? Яа. Өвөө хэн гэж вэ? Хэн гэж юм бэ? Өөрсдөө ярилцаад үз л дээ. Үгүй Нэр чадахгүй. бид нартай ярилцахгүй сонсогдохгүй байна. Чи дагуулж орж ирсэн шүү дээ. Ирсэн замаараа буцаад юу. Few moments later. Гэхдээ нэр сая хаалга тогшсон уу? Яалтчгүй хаалга тогшсон тийм тэгээ ирэх хүн байхгүй дээ гэж бодсон шүү. Би оруулж ирсэн савсар пэлжэд гарга. Хаалга онгойлговол өвөө гарах уу? Гарахгүй. Аа, Яах гэж орж ирсэн бол өө? Зорилгыг асуу. Энэ юм идэхжсэн юм. Хоёр их амттай харагдсан байлгүй. Өмнөөс хийгээд. Тэгэхээр өвөө иймэрхүү юм ороод ирэнгүүт яаж тийм ингэж хооллож барихгүй байх уу? Ерөөсөө Улаас дагуулаа явна үзээ. Аа. Яа. Яа, нэр юм уу? Тэгэхээр ийм хий дүртэн гэдэг заавал харанхуй шөнө идэвхждэг юм биш байх нь шүү дээ. Гэгээн цагаан өдөр Яг хүн тогшиж байгаа юм шиг тогшсон те сая. тэгсэн. Өвөө та хүн гэж бодсон уу? Та хэн гэж бодсон? Битгий гэлэхгүй. Харин тий. За, ямар ч байсан нэг зочин ирлээ. Зугаатай байх нь гэж бодож байлаа. Яг л хүн шиг мэдрэгдсэн шүү дээ. Харин тий. Яг хүн байж байгаад Магадгүй хэн нэгнийх нь сүнс төрүүлээд ирсэн байж болно шүү дээ. Юу гэсэн үг юм? Хэний сүнс юм шиг вэ нөгөө танилцуул та та. Нэрээ энэ ногоонд би асуусан хэлэхгүй байна. Харваачийн сүнс. Харваач. Аа, би гэхдээ яг бодсон шүү дээ. Бас Бидний Харваач эгч маань орж ирж байгаа юм болов уу? Гэт тэгсэн чинь сүнс нь За үл мэдэрсэн байна. Одоо энд сууж л байна. Яг өвөө тэр махан биедээ байхгүй энэ ч юу хийж байгаа? Хүн ганцхан сүнстэй байдаг юм биш шүү дээ. Аа? Хэд хэд вэ? Олон хүн байгаа юм уу? Өө тэгэхээр бид хоёрын сүнс ингээд энэ гэгээн цагаан өдөр ингээд явж гин гэж байх уу? Тусгай зан үйл хийлгэж байсан гэдгээрээ төрүүлж ирэх боломжтой. Аа. Хүсвэл бүр дуудах ч боломжтой. Йоо. Хэнийг дуудах вэ гэнгүүтээ штэ. Хэнийг дуудах вэ? За ямар ч байсан альбом шүү л. Тэгээ наад харваачтай Харваач. унд ус юм хийж өгөөч. Яана. Хийгээ тавьчих юм уу? Ямар сонин юм бэ? Сүнсэн төрүүлээд ирчих. Тэгээ манайш их л яарсан бололтой юм аа. Өө бид хоёрын сүнс ингээд төрүүлээд ирж байсан тохиолдол байгаа юу? Одоогоор байхгүй. Аа, байвал хэлээр. За өө хийгээ тавьчлаа. За. Одоо тэгээд өөрөө санах уу? Өөрөө санахгүй. Одоо чи харваач өрлөө хөөрөлдөө. Аа юу. Oh my god. Тэ салгалаад. Ингээд ойртож гин үү, ирж гин үү гэ. Ойртож гин үү, ирж байна уу? Хаана явж гин? За. Ингээд байгаа сте. Байна өдрийн мэнд. Хаана явж байгаа юм да? Би завгүй явж байна. Ирэх юм уу та? Тийм бэ. Аа. Өвөө асуулгаад. Аа, юу нэ? Яса. Тугдсан баха. Ороо очих юм уу та? Харин ёстой хийж мэдэхгүй. За. Таны сүнс танаас төрүүлээ ирсэн байна гинэ юу? Тэгсэн чинь тасчихлаа. За үдэнэ. Дагуулж яваад гаргачих. Гарсаа. Гясаагаарай. Яа, ямар сонин юм бэ? Яаж Зүгээр л ямар сонин. Мэдрэмж нь сонин байна гэж юм. Үгүй энэ үйл явдал нь аймар сонин байна. Аа. Хаалга тогшоод орж ирээд тэгээд тэр нь нэг өв оруулах уу? Юу? Энэ подкастаа. Оруулж болно болно. Их сайхан сүнстэй газар дуудаж өгөх юмсан. Нэмэргүй өвөө бид нарт юу ч харддаг юм бэ? Үгүй эндээ дуудагддаггүй юм бол шал өөр газар очиж болно шүү дээ. Уг нь яг майхавчтай гавж ямар юм харах биш. Та нар л ийш тийш юу? Энэ. Өө бараг явчлаа гэж унаад өгөх. За үлээ төр завсарлая да. За. За.